Монгол түмний уламжлалт сар шинийн баярыг өгтөн Монгол өв соёл үзэсгэлэн худалдааг зохион байгуулж байна. Үзэсгэлэн худалдаанд Сүхбаатар аймгийн Шарга хоёр нарийн бовны цех оролцож, тавгийн эдэний дарганга зүсэлттэй зүсэлтгүй хавсай бовоор оролцож байна. За нэг ширхэг хэвийн бов 6200 төгрөгийн үнэтэй байна. Шарга хоёр нарийн бовны цех нь хэвийн бов хийхдээ шар досоор багсарч хийдэг. Хүрээг жигд өөсөвгүй тэгш сайхан дардаг, мөн голын эмгэн зузааныг өндөр мэдрэмжтэйгээр тохируулан дарж хэвлэдэг байна. Мөн чанахтаа дулаан тохируулга бүхий чаналгын тогоо зэрэг дэвшилтэт техник тоног төхөөрөмж ашигладаг. Иймээс амт чанарын хувьд хэрэглэгчдийн сэтгэлд нийцэж худалдаа авалт ихтэй байдаг. Яг цэвэр Монгол үнэний өрөмнөөс гаргаж авсан цэвэр шар тосоор багсарч энэхүү боовоо хийж байгаа. Бид яг өртсөн хэмжээгээр л энэ жилээс л анх удаа оролцож эхэлж байгаа. Худалдаа авалт бол одоохондоо маш сайн эрэлттэй явж байгаа. Энэ жил бидний хувьд л яг бүх үзэсгэлэн худалдаанд 150 мянгаас 200 мянган боовоор оролцсон гэсэн төлөвлөгөөтэй явж байгаа. Түүнээс үзэсгэлэн худалдааны борлуулалтаас шалтгаалаад бид нар аймгаасаа татаа авалтаа 3 хоногт нэг хийж байгаа. Шарга хоёр нарийн бовны цехийн хавсаа бов нь Урангаан худалдааны төвийн сар шинийн үзэсгэлэнд зарагдаж байна. Цагаан морин жилийн цагаан сарын урамшуулалд 25 ширхэг хавсаа бовны худалдаа авалтанд суур яван үнэгүй бэлэглэж байгаамаа.